Хей, зя иргэд тавтай морилцгоо. Шинэ бичлэг хийгээгүй бараг 2 сар гаруй хугацаа өнгөрчээ, үнэхээр уучлаарай. Энэ удаагийн бичлэгээр найзуудын нөхөрлөлийг харуулсан маш гоё кино ярьдаг за юу. Энэ киноны дууг нь мэдэхгүй гэж бараг байхгүй байлгүй дээ, тэ. Үүлэн чөлөөний наранд бүлээцэн дулаацах нас минь үнэн худлын хооронд бүдгэрэх дурсамж. Үгний сайханд хөгжсөн хэрвээ гэгээн сэтгэл үрдэж амлаагүй ч. Саяхан дууг сонсоод киног сэргээ гэдэг үзлээ. Багадаа үзчихсэн дурсамж бас сэтрээд найзуудыгаа санаад мад чи бараг сад тавих төхлөө дөө. Кино нэртэй 2009 онд нээлтээ хийсэн мөн Ширвэ Production Ed Prime үедээ бараг л Монголын номер 1 хошин урлаг байх үед гарсан Буруу эргэлт гэх гоё киног ярьж өгөхөөр бэлдсэн байна. Мөн Rest in Peace, Ганбаа, Билгүү and SC. Үнэхээр сайн жүжигчд байсан шүү те. Кино эхлэхээс өмнө YouTube channel-даа лайк болон subscribe дараарай. За дарсан бол кинондоо орцгооё. Тэр тэх өдрүүд энэ нүхэнд харагдана. За тэгэхээр кино маань хэдэн бацаанууд урдаа байгаа нэг цэрээ шиг юмыг харан аламарч буйгаар эхэлнэ. Beauty. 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 Хох. Энэ жил ганц гарснаараа юу тэнгэрдээ өгчдөө. Оо, баярлалаа. Би том болоод хөл бөмбөгийн шигшээд болно. Чи яс мэлхий шиг байж яаж төлөх гэж байгаа юм бэ? Энд яс мэлхий ямар хамаатай юм бэ? Найзуудаа, тэр нарыг хараа. Тэр тусмаа үүлэн чөлөөний нарыг ойрхоноос харвал мөн гоё. Бид нар нисдэг болгоё. Яс мэлхий хэзээ нисчихсэн юм бэ? Нандаа. Аа, одоо гэрлээ гараа. Аав ээж хоёр чамайг хайж мэднэ. За. Очоо. Хей! Та нар яагаад энэ түмэн зам дээр тоглоод байгаа юм? Явцгаа! Ингэж өвөө төөгдөөд бөөндөө шороо дээр зураг зураад яг тоглохтой байж байтал. Ямар жоох юм бэ? Нөгөө нэг манган ярим шалч явлаа. Бэри бэри. Араас нь барихаар хөөдөг боловч өнөө хүүхэд нь араа дуудаад бэлэн байж байсан уу гэлтэй жумаг болон өөрийнхөө сүргээ дагуулад манай эдийг хөөнө. Манай эд ч зугтааж явсаар мухардаж за за үхс яад чулуу байлдаа шаай гэтэл өнөөх нь манай эдийн нэгийнх нь нүдийг тэс шаачаад үүр лүүгээ яваад орчихдог. Зүгээрээ зүгээр эр хүнийг босоо сорвч хэмдэн штэ те. Тий. Хүүхэд насаа гэж сайхан шүү те. Яг энэ үе лүүгээ эргээдэг очих юмсан. Улаа балгаат найзыгаа багтахгүй байна цаашаа цаашаа гэж бөөдөж ихэд улаа балгаад ч мөчөөгөө өгөлгүй. Өө муусаа бад нар би энээс чи гоё машинтай болж байгаад ирнэ харж байгаарай гэд уурлаад яваад өгнө. Цаг хугацаа ч улиран одож өнөө жоохон бацаанууд чинь эр өсөж эсхий сурч том ирц болцгоожээ. Ийнхүү бид киноны гол дүрүүдтэйгээ танилцсанаа. Жүжигчин Уугнагийн бүтээсэн дүр болох Төгсөө, жүжигчин Батугагийн бүтээсэн дүр болох Цэнгэл, жүжигчин Гамбагийн бүтээсэн дүр Одко, харин жүжигчин Билгүү өөрийн нэрээ солилгүй яг өөрийнхөө нэрээр тоглосон байдаг. Манай дөрөв бол ёстой хар багаасаа шороо чулуу юу л байдیں۔ Идэх ёстой бүгдийг идэж уух ёстой бүгдийг ууж найзалсан жинхэнэ нусан бага ядар. Төгсөө! Төгсөө! Яа, хараач өө найзуудаа энэ. Яа, энэ сөхөө. Сөхөө, гурдлаа штэ. Гурдлаа. Гурдлаа штэ. Яа, энэ а тү. За. Ямар том мотор вэ? Йоо, Төгсөө хэдэн жилийн тэртэй? Ха, 6. Энэ бол үнэхээр хүчтэй за юу. Гэхдээ бензин аймар их. Хэзээ авсан? Сая л авчлаа. Та нар энэ Яаж? дугуйг нь хараач. Чи таалтай. Яа, энэ дугуйг нь хараач. Надтай цуг яваад очихгүй. Сюрприз. Манайхаан ийм машинтай байх чинь октод нурж унадаа. Өө шинэ хормон за юу. Газраас ийм их зайтай байгаа байхгүй. Гэхдээ энэ за юу. Хормон хөдөө гарлаа, туллаа. За энэ дугуйг нь обууд нь ийм том хэдтэй обууд юм. 17. Яа. Биш. Покрышка нь ийм нэмэх юм байгаа байхгүй. Гэхдээ энэ бол зэрлэг онцлогтой. Машин дороо дуу орно. Найз жоохон барь явчих. Тэгээд юу? За энэ багажийг унстаа. Хэдэн яст мэлхий огтхол. Аа, манайхаа битгий дандаа тэгж л та. За явцгаая. За яв. Манай Найз жоохон машин чи өөрөө ярьчих, өөрөө ярьчих. Охидын шүтээн бол би сууч л та. Аа, мань сууч л та. Аа, чи өө болтоо. Аа? Нөгөөдөх чи хэлж шүү. Аа, за. За, суугаарай. Эрчүүд хэзээ ч том болдоггүй гэдгийг эндээс л тод харж болно доо. Энэ дэлхий дээр бид тэр шиг найзууд хааж явахгүй тийм ээ. За битгий өдөөрэй. Манай найзууд бүр та дөрвөөс гоё шүү заа юу. Ингэж орилолдож явсаар нэг байрны гадаа зогсоход сэнгэл төгсөөд өнөөх сэрээг өгөөд найз нь энийг од сурж байхдаа авсан юм а гэдэг. Тэгэхээр аль амжилттай яваа хүн энэ сэрээг өвлж авдаг юм байлээ. Манайхаа би ороод үгээс мөнгө аваад ирээ заяа. Ийнхүү бид Төгсөөгийн дүү болох жүжигчин Мөнхгэрлийн бүтээсэн Нандаа гэх дүртэй танилцдаг. Мөнгө байна уу? Юу? Сайн уу Нандаа? За энэ Нандаа бэлгүй өрөх зүгээргүй бололтой. Аав ээж ярьсан уу? Яриагүй. Та нээрээ байрны орой дээр харсан уу? Дараа нээрээ цагаан машин авсан шүү. Хөөх. Наа ундаа. Чихэр идэлтэй. Яг ах. Мөнгөний мууч. Яах гэдэг юм бэ? Үг ч хэлчихгүй. За зээж идэв хүүчний. Ах нь 2000 авчих. За зээж. Яаж яа? Найзаа буцаа авч. Өө хөөрхий очиж очиж найзынхаа дүү дээр халдрахгүй. Оо чи бодооч биш. Янаг би чи үххийг хүсээ юу? Төгсөө машин чи яст бэлгийн сууцсан. Таахгүй багш байна. Аа яа нэг Би яст бэлгийн мөн үү? Биш ээ. Тэгвэл юу юм? Чи бах бэлгийн. Маа тэгвэл чи заа. Найзуудтайгаа ингээл сайхан баазраа явах гоё штэ тэ. За юу вэ? За ажиллаагүй. Гайгүй дээ. За найзууд нь чамайг өрөөд ирлээ шүү. Найзууд нэр нь нисч үзсэн юм аа. Манай энэ яст бэлгийг дар том онгоц байна уу? Аа чи болтоо. Найзуудаа өнөөдөр ах тусгай нислэгтэй гэсэн шүү дээ. Өө тийм үү. Ямар нэг аргалах юм байхгүй. Байх гэдэг. Одкоч худлаа мэдэвхийсч өө энэ чи өстой аймар эд штэ. Газраас 5000 метр өдөрт нисдэг. Энэ сэснийх нь нэг хошуур ихэд 800 евро. Мотор 85 морины хүчтэй. Бүр чод агаж болдог гэдэл хэвээр. Ер нь поп ч өглөө. Ер нь Одко бол жоохон поп нөхөр лөө тий. Билгүүч онгоцон дээр суугаад Нандатайгаа хамт үүлэн борооны ажил байжлаа төсөөлөөдлээ. Йоо! Ямар гоё машин бэ? Машин биш ээ, дотор нь хараач. With you it's never get. Хөөрхөн болж өрөөд шүү дээ. Ёстой октоо бид чи эдэр байхгүй юу? Яа! Чамчгаа бүгд авахгүй юу? Чи яг чадахгүй мөн үү? За ингэж охидыг дагаж гэлдэрсээр бааранд орноо. Төгсөөч өргөцсөн эмэгтэй рүүгээ хараад дотроо Сайхан амьтан минь нэг баачсан да. гэж шүлэнгэртэл. Удалгүй байдал буруугаар эргэж эхэлнэ. Та гоо ахлыг яваад байна юм. Хөө. Чи ер нь намайг хэн гэдгийг мартсан юм уу? Хийгээл авах хэвээр би энэ ажил Чи юу нэ? Маалцсан. Чи ажлаа хийх юм чадахгүй. Би хий юм бэ хөө? Аа? Би юм бэ? Утсаа яагаас алдсан. Энэ чи яасан? Чи нэг өнгөө зугаацуулдаг залуучуудын нэг үү? Хүн байна уу? Үгүй наа чи эмэгтэйчүүдийн 0 руу бэлдсэн байгаа юм шүү. Өө, уучлаарай. Манай найзууд нэг нэгээ охидуудаа гэж дууддаг байхгүй юу? Sorry. Ингэж нөгөө хэдээсээ арай хийж бултраад явж байх зуур Одко ер нь юу болсон? Та нар нүр авчи яагаад цус болцгийг гэхэд аа зүгээр зүгээр хэдэн гаруйтай буудалцаа л гэдэг. Чи ер нь өөрөө хайчсан харчгуудаа дуугдсан юм уу гэж Цэнгэл Одкоор уурлахад за юу гэж тэ би 0-ыг охидоо балааг нь авсан. Хэрвээ би байсан бол тэднийг зүр уучлаарай болгож байгаа. Үсэж тавиал үсэж тавиал боллоо. Гиндэ хэлээвстэй поп нөхрөө гэж. Удалгүй үзэгдэл солигдоход нэгэн ах хүүгийн утас дуугарч таагүй мэдээг дуулгана. Манай эдтэй бууцдаг энэ залуугийн ах нь юм билээ. Манай эд ч юу болсныг тоосон шинжгүй сайхан байна гэж орилж морилсон шоудалтаа үргэлжлүүлээд явж байдаг. Юу болсон сайн ахуулж байгаагаар нэрээ. Миний Улаанбаатар! Яасан? Саний гарыг шүргчихсэн гайгүй байгаа. Тэр мүү яавал гэж. Тэр мүү яавал гэж гэдэг чинь юу гэсэн үг юм? Аа, мөргөөгүй шүргсэн биз дээ. Та нар тэрний ахыг нь ямар хүн болохыг мэдэх үү? Эрэгтэй хүн биз дээ. Эмэгтэй байгаа чи. Аа! Тэгээд чи манингүй юм уу? Та нар тэр ахыг хэзээ ч амжихгүй заяа. Та нарт ямар нэгэн муу юм болвол яах юм? Чимүү одоо чимээгүй байл та. Тэгээ яах юм? Тэмдэл дээр очиж гурван залуу зодуулсан орж ирсэн үү гэх юм уу? За гайгүй байлгүй дээ. Яг сүртэй болоогүй шүү дээ, тийм биз дээ. Тийм ээ, тийм. Машинаараа шүргээд унахад нь эргээ харахад босоод ирсэн биз дээ. Явуулаа наадах. Энэ муу гайг ер нь яах гэж авч гарсан юм? Ах нь том гар гэсэн. Арай мануусыг хотоор нэг хайж байгаа юм биш байгаа. Юу? Ах нь ийм том гар юм уу? Хотоос жоохон зайдуу хүн гарах уу? Хааж байгаа юм? Сэлэнг явах уу? Өө нээрээ тэгье. Манай ээж рүүгээ яриад. Хэрэггүй. Уцаа салгаж. Манайхан бүгдээр уцаа салгаж. Явъя да. За явцгаая явъя. Өө юу яа? Сэлэнг рүү аялалд гарахдаа хоол хүнсээ сайн авах хэрэгтэй шүү. За бас тугүй гол нь хоол шүү. Сайхан аялцгаая. Улаанбаатар минь 2 хоног баяртай. Гэвч тех харамсалтай үйл явдал болдог нь өнөөх залуу нас барсан байдаг. Машинд шүргүүлээд уг нь амьд үлдсэн ч өөр машин ирээд дайрчихсан. Хэдийгээр өөрсдөө алаагүй ч гэсэндээ үхэл рүү түлхцээ л гэсэн үг. Ах нь эмнэлэг дээр ирж дүүтэйгээ салах ёсоо хийнэ. Мэдээж энэ нь өөрөө хүн амины хэрэг учраас цагдаа нар байх нь ойлгомжтой. Цагдаа нарын дүрд бид бүгдийн сайн мэдэх жүжигчин Ундармаа болон Эрхэмбаяр нар тогложээ. Дүүгийнхээ талаар асуухад та нарт ямар ч хамаагүй би өөрийнхөөр энэ асуудлыг шийднэ. Та нар намайг байзаж чахаар тэр муу сайн үдийг бариад над дээр авчирч өг гэдэг. Чи дүүтэй юм. Байхгүй. Нөгөө би дүүтэй. Ахаас нь юу ч сонсох боломжгүй юм байна гэдгийг мэдээд Төгсөөгийн дүү болох Нандиа дээр цагдаа нар очно. Нөгөө хэд чинь юу болж байгааг ч мэдэхгүй тоосон ч шинжгүй бүсэн дээр гулгаж тоглоод инээлдээд л байж байна. Цагдаа нар нөгөө дөрвийн зургийг гаргаж ирээд Нандиагаас мэдүүлэг авч байдаг. Гэвч яг энэ үед нь Билгүүн залганаа. Цагаа олсонгүй дээ. Цагдаа ч утсыг нь хараад юу ч мэдэж болохгүй шүү гэж анхааруулж утсыг нь өгнө. Тэгсэн чинь Билгүүн шууд юу гэж дараа? Өө би тэгэхэд хотоос гараад сэлэнг орох чинь. Одкод нэг оймс дүрсийг авд юм уу? Надад санаа зовох хэрэггүй шүү. Баяртай гээд утсаа салгана. Мэдээж цааш нь задруулж болохгүй гэсэн ч цагдаа нарын гарсны дараа Билгүүн рүү залгаад хамаг учрыг хэлчихдэг. Цагдаагаас явнаа тодруулах зүйл байна. Төсөөний зүйл байна. Та нар чи хэн зэрдэг юм бэ? Түрүүн сэлэнг явсан гэдгийг мэдэж байгаа үстэй. За ингээд дүүгийнхээ өшөөг авахаар ах нь мөн хэргийн өшөөг олохоор цагдаа нар манай дүрийн араас хөдөлдөггүй яах вэ? Хэрэн түрүүлж барих нь цаг хугацааны л асуудал. Манай дүр ч явсаар нэгэн бензин колонкийн гадаа ирээд нутгийн ах хүүтэй маргаан үүсгэнэ. Цалингаа авч байгаа чи юу? Хойш новшоо. Яагаад хүн дээрэлхээд байгаа юм бэ чи? Яасан бэ? Юу яасан бэ гэж аа? Яаснаа мэдэхгүй байна уу? За чи дугуй наанаа сууж байгаа мэдүү? Зогсож байгаа юм байх гэж Өө чи харахгүй байна уу? Чи хүнээс илүү нэг юм унтсан гэж өөрийгөө бодоод байна уу юу? Гайгүй байлгүй. Чамд би тэгэж дарлуухгүй шүү нөхөр. Уучлаад байх юм байхгүй. Оо бандаа. За хаа уучлаарай. Дүү нар нь одоо явлаа. Яа явлаа. Чи намайг таних уу? Оо яацхан. Яа гэж энийг уучлаарай. Халахын Яасан бэ? Яасан бэ? Үгүй болооч хүү аллаа штэ. Үгүй. Суу та! Суу! Суу! Арай хийж зугтаж ирсэн Одкогийн аасмар хөдлөж авзгаа давхсаж эхэлнэ. Эмийг нь асуусан чинь колонк дээр ургаацаа л гэдэг. Ядаж байхад эм нь хөдөө орон нутгад байдаггүй билээ. За тэгээ одоо харсаар байж найзынхаа алалтай биш гээд бөөндөө буцаад очихоос аргагүй төрдөг. Арай олуулаа юм биш үү эдгээр чинь. Оо яа. Одко чи эмээ хайгаараа мэдээ. Эм бүү явчих юм байна. 1 2 3. Тэгсэн чинь хамгийн тэнэг заяо. Зүгээр энгэрнийх нь кроват тэр эм нь байж байвал яах вэ? Тий? Шал дэмий найзуудыгаа ийм амир болгочихж байгаа байхгүй юу? Энэгээр нэг дөрвөн залуу өнгөрөв. Үгүй ах нь би яаж мэдэх вэ? Нэгээр хар мянган хүмүүс л яв. Мэгдсэн сандарсан байрын дөрвөн залуу өнгөрсөнд байх ёстой дөө. Үгүй та бензин авах юм уу үгүй юм уу ямар ч үгүй. Өөш. Спорт загварын машинтай дөрвөн залуу өнгөрөв гэж би чамаас асууж байна. Би яаж мэдэх вэ? Үгүй нээрээ өнгөрсөн юм байна, өнгөрсөн юм байна. Манай нутгийн залуучуудаа зодоо хийгээд бараг л дэлбэлчихээ шахсан. Шатахуун авсан уу? Авсан авсан. Гэхдээ бараг аваагүй дээ. Ах хүү бол нэлээд ширүүн хүн байх нь. Манай эд ч яван явсаар бензин дуус шахаж мөнгөө нийлүүлж бензин авахар боллоо. Манд нь ил барь гээд бөөндөө мөнгөө нийлүүлж байдаг. Уянгаа боодол мөнгө гаргаж ирээд энэ болно ёстой гэхэд сэнгэл хүүх мариста чавд бүр банк явж байгаа байж тээ гэхэд Билгүү наад чи одоо ямар боссын хаялга вэ гэж Уянгааг уурлуулна. Ой, Уянгаа хайж байгаа юм бэ? Жоохон амаа мэдэж ирээч. Яаж байгаа вэ? Засарсан яа заяаны ханаа гэж энэ хоёр маань бие биедээ сайн болсон бололтой. Хажууд нь чи суу, yeah, намайг наалан суу. Чи бол миний baby, бусд нь хамаагүй. Хажууд нь чи суу, yeah, намайг наалан суу. Чи бол миний baby, бусд нь хамаагүй. Бүтэхгүй байсан шат сур зуун зовлонгоо мартаад хажуудад суун асуудлаа мартаад гэрэл чи аниргүй шүндий гэрлэн чи би тийм баян бишээ гэхдээ муутай надарч битгий жишээ. Нэг бацаан ингэсэн гэсэн штэ. Ерөөсө хоолоо иддэггүй нэг бацаан байсан гэнэ. Тэгээ ээж нь бүр хоолыг идүүлэх гээд үүлээ үтсчдэг байсан гэсэн. Тэгээ нэг өдөр аав нь чихэд нэг үг хэлсэн чинь хоол өдөр төр хийж гинэ нөгөө хүүхэд. Тэгээ ээж нь чи сая чихэнд юугээ хэлчихэгээр ааваас нь асуусан чинь будаа идэхээр нөгөөх нь томордог юм а гэж хэлсэн. Тэгсэн чинь ээж нь аав нь чи будаа идэхгүй яасан чи будаа. Чи ер нь будаа идэж явахгүй байсан. Чи нээрээ өөрөө Чи будаа идэж явахгүй байсан. Өөрөө будаа Чи будаа идэж явахгүй байсан. Аа. Тэгээ нэг юм ярихаар ингэж шүү. Өөрийнхөө яриандаа өөрөө ороогдох нэндээ. Одоо хэдүүлээ сайхан хоол иднэ заяа. Ерөнхий спонсор Уянгаа дахиад идэнэ. Яа. Яах юм бэ? Бүгдээрээ адилхан хоол идье. Вэ зүгээр зүгээр. Уянгагийн идсэн тахианы мөчийг сэнгэл ид заяа. Аа? Би бол өвчөө иднэ. Миний идсэн өвчүүг Билгүүн мэр заяа. Билгүүн хүрээд илүү гарна. Илүү гарсныг төгсөөгүй. Ой. Оош. Юу вэ? Харин юу вэ хөөе? Юмгүй зээ. Энэ чинь үү? За юу вэ? Наад нүүр амаа яаж вэ? Зүгээр ээ зүгээр. А? Зүгээр. Энэ танай найзууд уу? Тий. Манайхаа таньц манай байрны ах ш. Өө. За сайн байна уу? Одко. Оо за. Наашаа суу, наашаа суу. За. Ахан дайны за. Хош. Тэр хоол захиалсан хоол бол Цайны газраас гараад замдаа явж байтал өөрсдийг нь эрен сурвалжиж байна гээд зургийг нь даачсан байдаг. Манай эд ч байдал бичсэнийг мэдэж ойлгож бөөнөө сандралдаж эхэлнэ. Тэгсэн чинь Одко бүр юу ч болоогүй юм шиг. За арай арай. Намайг бүр арай л бүдүү зурчихсан байж штэ. Ингээд Монгол даяар бөөндөө од боллоо штэ. Би ерөөсөө өөрийнхөө гарын үсэг зураад фэнүүдээ дурсганаа энэ тэр гээд солиорч өгдөг. Цэнгэлийн ууранд хүрч чи ч одоо мэдрэл юм уу? Бидний цагдаа нар хайгаад байна гэж уурлахад Төгсөө. За битгий бөөндөө бухимдацгаагаад ай гэж байдлыг дамжаана. Ер нь бол Цэнгэлийн зөв штэ. Энэ Одко нээрээ цагаан болж баазрахгүй ба те. Билгүү бол угаасаа айл эрт мэдчихсэн байсан нь ойлгомжтой. Ах хүү ч бараг үзмэр ч юм уу гэлтэй манай эдийн орсон газруудаар нэрээ хайгаад л байх юм. Яг түрүүхэн ороод гарсан цайны газарт нь орж ирээд энүүгээр дөрвөн залуу орж ирсэн үү гэж асууж сургалнаа. Уучлаарай. Танайхаар саяхан нэг дөрвөн залуу орж ирж хоол идээгүй биз? Дөрвөн залуу. Хоош. Орж ирээгүй юм байна, орж ирээгүй. Чамтай яриагүй. Би зүгээр тантай ярьж байна өвөө минь. Хүүе яасан юм бэ? Манай машин авчих гэвч тэр. Амьсгалж байна, амьсгалж байна. Хөөе яхаа сэргэлдээ. Хүү яхаа босоорой. Зүгээр үү? А дуудлага өгсөн. А Дарханаас Сэлэнгэ ордог замд машин осолдсон байна. А тий замын хажууд. Зулзага гэдэг амралтын газар руу иргэдэг газар. А нэг эрэгтэй хүн байна. Тийш нүдэлгээ. А би юу? Яхаа бослоо. Явъя. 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 Болохгүй шүү дээ. Явъя. Болохгүй шүү дээ чи яасан. Явъя. Цагдаа дуудчихлаа шүү дээ. Явъя. Эдгээр ч болох юм уу? Гай болно шүү дээ. Явъя. Энийг аваа юу л та. Явъя. Машин яасан яасан? Дөрвөн залуу яасан юу болсон? Хөөе, дөрвөн залуу юу болсон юм бэ? За мэдлээ. Хандаа. Дарханы цагдаагаас ярьж. Аа за. Спорт загварын машинтай дөрвөн залуу осол хийчээд хэргийн газраас зугтаасан гэж. Өө хөөхий за ингээд бүр хийгээгүй хэрэгээ ч хийсэн боллоо доо. Хэсэг явж байтал машин эвдэрч ойрхон газар хоригдохоос аргагүй төрнө. Одко ч үгээр эдгээрээ энэ одоо асна гэж худлаа штэ. Автомат хороовтой. Цагт 80 км цагт хүрч ижил асах магадлалтай. Мя мя мя. Чи зүгээр хявтгаж зарчихаа энэ машина. Түрээд асахгүй, бензин хэднэ, тулаад явахгүй зүгээр надаа хявтгаж зарчихаа гэж давпаална. Цаашаа нэлээ алхаж явсаар нэг эзэнгүй байшин олж тэнд хоригдохоор болдог. Оройн сайхан ил гал асаагаад цагаан эв тойруулаад сууцгаана. Манайд одоо л нэг тухтай сууж хууч өрөх цаг гарнаа. Чи та нарт нэг юм хэлэх үү? Юу? Найз нь Америкийн ногоон карт сугалчихсан шүү дээ. Аа? Нээрээ юм уу? Явахынхаа урд өдөр гэнэт хэлье гэж бодож ирсэн юм аа. Хүүх за баяр За баяр баяр. За алаа ицсэн юм шүү дээ. Өө. Энэ бүх зүйл гайгүй болчихвол Америк явна даа. Та нар яая гэж бодож байна? Намайг онгоцны нисгэгч болно гэвэл та нар надад итгэхгүй. Тэгээ чамайг хүргэж өгье. За бүр болохгүй бол эцсийн явц болсон чи яах вэ те? Чи одоо тэгээд яах онгоцны үйлчлүүлэгч нарын голоор нь алхаад. Кофе уух уу? Цай уух уу? Виски уух уу? Яа. Аа. Ман чи яах вэ? Ирэх авраас нэг төрийн албан хаагчийн шалгалт өгөөд үзэлт юм уу гэж бодоод шүү дээ. Нөгөө мөн хөл бөмбөгийн шигшээ огт орох ч өнгөрсөн байх даа. Билгүүнээ яая гэж бодож байна даа. Би юу? За хэл л дээ яа. Бид нар бүгдээрээ л хэлчихлээ шүү дээ. За битгий нуугаад байлаа шүү дээ. Нуугаад ах юм байхгүй. Авгаа аваад хүүхэдтэй болоо. Тэгэл ямар ч хамаагүй ажилд болж юм бэ. За. Манайхнаас хамгийн хол явахаар нь Цэнгэлд энэ хавзыгаа өгч илээ. Яа, Цэнгэл чи хоёр дахь авчлаа шүү дээ. Биднээс хамгийн түрүүнд аав болохоор нь Билгүүндээ энийг өгье гэж бодож байна. Оо, Билгүүн анх удаага авсан юм ш. Яа, баяр хүргэе, баяр хүргэе. Энэ зүйл ч надад бараг ирэхгүй байх дөө. Чамайг хөлбөмбөгийн шигшээд ороод өгнө шүү. Яг сайхан хоорондоо зорилгоо ярилцгаад сууж байтал Билгүү vibe эвдэнэ. Тэр чи ерөөсөө надад таалагдахгүй шүү. Яасан бэ? Чи юунд уурлаад байгаа юм? Одоо уурлах цаг биш ээ. Хэзээ уурлах нь гол нь биш заа юу. Хамгийн гол нь миний найзууд яг юм тэнэг болсон л миний дургүй хүрээд байгаа байхгүй юу? Хэн тэнэг гэж? Хотоос гарснаас хойш хүн болгон үсчээд байгаа юм. Чи мэдмээр байна уу? Хамгийн тэнэг нь чи байхгүй юу? Чи ер нь яах ч анхнаасаа энэ янхан нар Янхан штэ наадах чи. Янхан гэсэн үнийг ер нь яадаг юм? Чи юу болоо штэ. Яг л дандаа ингэж идэгий. Одоо бас чи юу аа? Би ч ер нь гай болоод байгаа юм байна л даа. Цэнгэлээ чи дугар л даа. Эсвэл энэ хоёртой цуг байна уу чи? Би гай болоод байгаа юм байна те? Явнаа заа юу би. Энд чи байхгүй заа юу. За. Би машин руу явж хонлоо. Төгсөө уягаа хоёр ч машин дотор хэсэг халуу дулаан яриа өрнүүлээд сүүлдээ машин дотор <coughs> За болон шууд дараагийн үйл явдал руугаа оръё. Билгүү ч нөгөө хэдээсээ салж хот руу явахаар болж такси барихаар төв зам руу хөтгөнө. Нэг дачи. Аа, баяа анхаа. Хоёр. За тэгээ эртгүй хөдлөх байгаа. Над нэг л. Тэгээ хөдлөе. За сайн явж гин үү? Хаанаа сайн явж байна? Аа энэ хот руу л явж байна. Амрыг дээ. Аа сайн. Энэгээр спорт машинтай дөрвөн залуу явсан уу? А явсан. Явсан. Одоо бараг Сэлэнгэ орж байгаа байх шүү. Түрүү явсан. Нэлээн түрүү явсан. Сэлэнгийн замаар уу тий? Тэгсэн. Хэдэн залуучууд явсан. Хөдөлгөө. За. Үгүй чи яагаад худлаа хийж байгаа? Энэ чи ямар ч машин өнгөрөөгүй шүү дээ. Ага болохгүй штэ. Та тэр архи ууцсан сая бөөм юм болно ш. Шал тийм ээ. Тэрний оронд бензинээ өрөөд ийшээ явж тээ. За ёо. Үнэн зэвүү шасах хөөе. Хоёр ах хүү ч хөдлөөд явж байтал замдаа Билгүүтэй таарна. Билгүү дүүр хот руу дөхөөд бууж ихэд хоёр ах дээр дайгдаж хоторхоор болдог. Цэнгэл Одкоо хоёр ч өглөө сэрээд дөнгөж гадаа гараад байж байтал Цэнгэл Одкоог бодонд яваад ирээ андаа. Мань чинь нэг сайхан цайчраад хийгээд Одкоог бодонд явуулна. Төгсөө ч засаар засаг ү хийгээд уягаагаа хөгжөөгөөд л. Тэгснээ өчигдөр гоё байсан уу? Миний дик бүр янзын байгаа байстай гэхэд Уягаа ч урмыг бодсон гэлтэй өчигдөр ёстой гоё байсан л гэдэг. Одкоо мод түүж явсаар Төгсөөгийн машины урд ирээд машинд суугаад түлхүүрийг эргүүлсэж машин асчдаг. Тэгээд ёо би асаачлаа штэ би ёстой хуухтай амьсгаа юм аа. Хөөй би асаачлаа гэж огроод нөгөөд дамжуулахаар явна. Цэнгэл түлээгээ агалаад байж байтал баахан хар хувцастай хүмүүс ирж түүнийг зоддог. Одкоо Цэнгэлийг зодуужихыг хараад яран гүйжчихнө. Хойшоо! Муутай шүү! Муутай! Хойшоо! Муутай шүү! Хойшоо! Буудлаа шүү! Буудлаа шүү! Чи юм уу чацах? Уудаж чадах юм уу? Буудлаа шүү! Буудлаа шүү! Аа мунаас! Ийнхүү Цэнгэл зодуулсан шархаа дийлэлгүй нас барж Одкоо ч буудуулсан болохоор цус алдаж хоёр найз яг нэг газартаа нас барцгаадаг. Төгсөө буу дууг сонсоод байдал нэг л биш байгааг мэдэж зугтдаг ч удалгүй баригдана. Гүйцэшгүй цаг хугацааг хэлнэ. Азаар буур гацаж хэрцгий гарууд машинаараа Төгсөөг дайрна. Найз минь чи минь тулсандаа мэднэ. Тэр өдрүүд энэ нүхэнд харагдана. Тэгээд чи хаана явна. Найзлахын үед чи дэргэд хэзээд байсан. Яг энэ үйл явдлын дараа цагдаа нар ирж ах хүүг баривчилна. Ингэж Билгүү ганцаараа амьд гарч бусад нь амиа алдаж ах хүү дүүгийнхээ өчөөг авч цагдаанаас баригдсанаар кино маань дуусдаг. Чи ажлаа харин овоо хийчихдэг юм байна. Залуу санаа. Наадахаа аваа яв. За, үхсэн ч хамтдаа байдаг хүмүүсийг найзууд гэдэг ээ гэж энэ кино дээр бол тол харагдаж байна даа. Мэдээж Билгүү байсан бол ялгаагүй л ах хүү далуулах байсан. Бүр нэг найзтайгаа санжлаа байна. Заримдаа чамайг шүүмжилж доош хийдэг ч гэсэн дотроо чамайг сайн яваасай гэж хүсдэг хүмүүс бол чиний найзууд. Энэ их ажлын стресс, ядаргаа, завгүй ажлын дундуур хэсэгхэн хугацаанд тайвшрал, инээд хөөрийг бэлэглэдэг хүмүүсийг л найзууд гээд байгаа юм шүү дээ. За, гарч найзуудтайгаа уулзъя даа. Бичлэг таалагдсан бол миний YouTube сувагт лайк болон subscribe дараарай. Мөн надтай илүү ойрхон байхыг хүсэх юм бол миний пэйжид follow дарж нэгдээрэй. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Яваад яаж дуусандаа нөхөж гүйцэшгүй цаг хугацааг хэлнэ.